Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивээн тэтгэсэн бол. Та Бурхантай ойр дотно харилцаатай болоход суралцах хүртэл таны итгэлийн амьдрал чинь хэзээ ч баяр хөөрийг амсаж чадахгүй. Би энийг зүгээр л нэг сануулчих юм. Та хүссэн хэмжээгээр л Бурхантай ойр дотно байж болно. Тэр нөхцөл байдал нь та энд хэр их цагийг зарцуулмаар байгаагаас чинь л хамаарах болно. За, өнөөдөр би бурханлаг удирдамж эсвэл Бурханы дуу хоолойг сонсох талаар ярих болно. Би Бурхан надад хэлсэн. Бурхан хэлэхдээ гэх мэтчлэн ярихгүйгээр миний Бурхантай харилцах нөхөрлөлийн талаар ярих боломжгүй юм. Тэр нь би цаг үргэлж чангаар ярих тэрний дуу хоолойг сонсож байдаг гэсэн үг биш боловч бидний дотор ариун сүнс орших болно гэдэг нь шинэ гэрээнд өгсөн амлалт байдаг. Есүс би явах нь та нарт ашигтай. Би та нартай хамт байсан. Энэнээс хойш би та нартай ариун сүнсээр хамт байх болно хэмээн хэлсэн байдаг. Иохан 16-д би тэрнийг та нарт өгч байна. Тэгснээр та нар тэрнтэй ойр дотно нөхөрлөх боломжтой болно гэж хэлдэг. Та итгэдэг вэ, үгүй ч вэ хамаагүй бид Бурхантай харилцан ярилцаж байдаг нөхөрлөлтөй байх ёстой билээ. Гэвч тэр нь та хэн нэгэнтэй хамт аяга кофе ууж ярилцдаг шигээ Бурхантай яг тэгж ярилцах болно гэсэн үг биш юм. Тийм учраас л Бурханыг хэрхэн ярьдаг талаар та суралцах ёстой бөгөөд тэрээр бидний бүтэн сайнны өглөө сүм рүүгээ явж хүрдэг 45 минутын тэр л цаг хугацааг маань сонирхож байдаггүй гэдгийг та ойлгох хэрэгтэй. Тэр бидний бүх л амьдрал, өдөр бүрийг болон бүх зүйлийг маань хүсэн сонирхож байдаг. Амьдралынхаа болж бүтэхгүй байгаа хэсэг болон тэр зүйлдээ Бурханыг ури хэмээн би таныг хоёр дахин уриалж байна. Зөвшөөрч байгаа нэгэн байна уу? Би тантай ярилцаж болно. Бурхан минь, та миний амьдралд оролцохыг хүсэж байгаа тэр зүйл дээрээ ирээч ээ гэж би таныг урьж байна. Таны өмнө хаалттай байлгаад байсан тэдгээр хаалгуудыг цөм цөхөн орж ирээч. Миний бодол, санхүү, найз нөхөд, цагаа өнгөрөөдөг зүйлд маань болон миний хэрхэн хувцасладаг байдалд маань таныг чөлөөтэй орж ирэхийг би зөвшөөрч байна. Засан залруулагдах ёстой бүх зүйлсийг маань та засан залруулаач ээ гэж хүсэж байна. Тэгснээр би улам бүр л тань шиг болох болно. Ингэх хэн нэгэн байна уу? Би та бүхэнд нэг зүйлийг хэлэх, үнэнийг хэлэхэд би энд итгэдэг. Та нар иймэрхүү номлолыг сонсох үед тэр нь та нарын сүнсийг баярлуулдаг гэдэгт би итгэдэг ба тэгж байгааг бараг л харж чаддаг. Хэдийгээр сүнс нь таны биеийн нэг хэсэг боловч магадгүй таны махан бие тэрнийг харахыг хүсдэггүй. Эсвэл юу болох бол оо гэдгээс айж байгаа юм шиг харагддаг. Тэр бол зөв гэдгийг сүнсээрээ та мэддэг бөгөөд баярладаг. Учир нь бид цаг үргэлж улам илүү бүр илүү тэрнтэй адил болж өсөхийн тулд Христ мэт байхын төлөө төрсөн байдаг. Гайхамшигтай. Энэ номлол надад таалагдаж байна. Хэрэв та Бурхныг сонсохыг хүсдэг бол таны хийх хэрэгтэй хамгийн эхний зүйл бол Бурхныг сонсох болно гэдэгтээ итгээрэй. Та магадгүй энийг яг энд мэдрэхгүй байж болно. Гэхдээ та энэхүү номлолыг зурагтаар үзэж байгаа бөгөөд үзсээр ирсэн бол Бурхныг сонсох гэдэг нь таны хувьд шинэ зүйл байж магадгүй. Маш олон жилийн турш би сүмд явдаг байсан хэдий ч Бурхныг сонсох гэдэг талаар огт сонсож байгаагүй. Эсвэл сонсдог байсан хэдий ч би юуг сонсож байгаа гэдгийг мэддэггүй байсан. Үнэнийг хэлэхэд хүмүүс Бурхныг сонсно гэдэг нь бараг л тэдний хувьд аюултай зүйл мэтээр хүлээж авдаг байсан. Нэг эмэгтэй хэрвээ бид өөрсдийн залбирлаар дамжуулан Бурхантай ярьдаг юм бол Бурхан бидэнтэй эргүүлээд ярих нь яагаад биднийг мэдрэл муутай болгох ёстой гэж хэлж билээ. Та эргэн тойрондоо байгаа хүмүүстээ Бурхан тантай ярьдаг гэж хэлэх юм бол тэд таныг сэтгэл мэдрэлийн эмнэлэгт аваачих байх. Гэвч би тэрнийг ойлгодоггүй юм. Яагаад гэвэл Библи тэр чигээрээ Бурхан хэлсэн, Бурхан хэлсэн, Бурхан хэлсэн гэж байдаг биш үү? Тэр Мосе, Йосеф, Авраам, Исаак, Иаковтой ярьсан биз дээ. Та тийм л дээ. Гэхдээ дахин амилалтын дараа одоо аливаа зүйлс өөр болсон биш үү гэж хэлэх байх. За тэгвэл тэр дахин амилсныхаа дараа сүүлд нь Паул гэж нэрлэгддэг болсон Саултай ярьж тэрний замыг шулуутгасан байдаг. Та Үйлс номд гарч байгаа хүмүүстэй Бурхан янз бүрийн арга замаар ярилцаж байсныг уншилгүйгээр тэрхүү номыг уншиж чадахгүй юм. Би та нарт нэгэн зүйлийг хэлье. Та Бурханыг хэрхэн сонсож, тэрний дуу хоолойгоор дамжин хөтлөгдөж суралцах хүртэл. Таны итгэлийн амьдрал чинь хэзээ ч баяртай байж чадахгүй юм а гэдгийг би та бүхэнд хэлье. Би энийг дахин давтан хэлье. Та Бурхантай илүү ойр дотно харилцаатай байхыг суралцах хүртлээ таны итгэлийн амьдрал чинь хэзээ ч баяр хөөртэй байж чадахгүй бөгөөд би энийг та нарт зүгээр л сануулмаар байна. Та хүссэнээр л Бурхантай ойр дотно байж болно. Гэхдээ тэрнтэй хамт хэр их цагийг зарцуулахаас л тэр бүхэн чинь хамаарна. Цаг хугацаа. Та хэн нэгэнтэй хамт цагийг өнгөрүүлэхгүйгээр тэрнтэй дотно харилцаатай байна гэдэг боломжгүй. Хүүхдүүд, гэр бүлийн хүн болон найз нөхөдтэйгөө ч гэсэн дотно харилцаатай байж чадахгүй. Найз нөхөрлөл гэдэг нь бие биенийхээ амьдралд оролцож зарцуулсан цаг хугацаан дээр тулгуурладаг билээ. Тэгэхээр нэг уулзалтанд Бурхан надад ингэж хэлсэн юм. Бурхан ингэж хэлэх шиг санагдсан хэмээн намайг ярьж байх зуур миний хойно сууж байсан нэгэн удирдагч эрэгтэй хүн босч ирээд ерөнхийдөө бол намайг засан залруулсан бөгөөд тэр явдал үнэхээр инээдтэй байж билээ. Гэвч тэр явдал намайг үнэхээр баярлуулсан юм. Яагаад гэвэл тэдгээр хүмүүсийн хүрээнд арай илүү хүндлэгддэг, тэдэнд арай илүү хүлээн зөвшөөрөгдсөн нэгэн эрэгтэй миний дараагийн номлогч байсан бөгөөд тэрээр Бурхны шивнээ гэсэн нэртэй номлолыг заасан бөгөөд тэр нь хүн бүрт таалагдсан. Тэр нь яг л адилхан зүйл юм. Би сайн мэдэхгүй юм аа. Хэрвээ Бурхан танд ямар нэгэн зүйлийг хэлж харуулж тэр таны зүрх сэтгэлд ямар нэгэн зүйлийг өгсөн хэмээн та ярих нь яагаад хүмүүсийн нервийг хөдөлгөөд байдгийг би ойлгодоггүй юм. Миний бодлоор хэрвээ та тийм зүйлийг ойлгодоггүй хүмүүсийн дунд байгаа бол тэрнийг арай өөр арга замаар ярьж болох юм а гэж би боддог. Би үргэлж л Бурхан надад ингэж тэгэж тэрнийг энийг хэлсэн мэтээр ярихгүй байх байсан. Би дараах маягаар ярьж байхаар суралцсан гэх үү дээ. Бурхан миний зүрх сэтгэлд энийг оруулсан гэдэгт би итгэдэг гэх мэтчилэн. Ойлгож байна уу? Эсвэл Бурхан намайг ийш нь чиглүүлээд байх шиг надад санагдаж байна гэж ярихад суралцсан. Яагаад гэвэл хүмүүсийн ойлгодоггүй супер сүнслэг хэлээр ярих нь тэднийг танаас холдуулж таныг тэдэнд галзуу нэгэн гэсэн сэтгэгдлийг төрүүлж байдаг. Би Бурханыг сонсдог гэж хүн болгон л хэлдэг. Та Бурханыг сонсох болно гэдэгтээ итгэх хүртлээ тэрнийг хэзээ ч сонсож чадахгүй. Тиймээс та Бурханыг сонсож чадахгүй байгаадаа би айж байна. Эсвэл Бурхан надтай ярьдаг гэж би бодохгүй байна гэж хэлэхэд зогсоох хэрэгтэй. Бурхан тантай ярьдаг. Тэрнийг ярьж байна гэдгийг та магадгүй ухаараагүй л байгаа байх. Гэвч тэр тантай ярьдаг. Яг одоо Бурхан тантай ярьж байна гэж би итгэж байна. Хэрвээ Бурхан надаар дамжуулан та нартай ярьж байгаа юм биш юм бол миний энд байхын хэрэг чинь юу билээ? Та нар мэдээж намайг биш, Бурханыг сонсох хэрэгтэй. Тиймээс та сүмд очих болгондоо Бурхан өнөөдөр надтай ярьж ямар нэгэн зүйлийг хэлэх болно. Тиймээс би тэрний хажуугаараа өнгөрөөлгүй. Тэрний хэлж байгаа юу ч гэсэн би хийх болно гэсэн тийм хандлагатайгаар очих хэрэгтэй юм. Тийм хандлага нь аливаа зүйлийг өөрчилдөг. Итгэл нь сонсохоос, сонсох нь Христийн үгийг номлохоос ирдэг. Бурханыг болон түүний үгийг мэдэх гэж би дурласнаас болж надад хандан зарим нэг зүйлсийг Бурхан ярьж байгааг нь мэдэрч эхлэх үедээ би үнэхээр баярладаг байж билээ. Яагаад гэвэл тэр нь миний хувьд шинэ зүйл байсан юм. Тэдгээрийн ихэнх нь энгийн өдөр тутмын болон өдөр бүрийн амьдралтай минь холбоотой зүйлс байсан гэж би хэлж болно. Яг үнэнийг хэлэхэд Бурхан миний зүрх сэтгэлд хүрсэн тэр өдрийг би санаж байна. 5 дахь өдөр оройжонгоо би боулинг тоглосон ба үнэндээ би хожигдож байсан юм. Эзэн надад чи яагаад надаас тусламж асуухгүй байна вэ гэж хэлэх шиг санагдаж билээ. Боулинг тоглохын тулд Бурханаас тусламж гуйдаггүй гэж би боддог байсан. Иймэрхүү зүйлсийг Бурханд хэлэх шаардлагагүй. Тэр бол Бурхан болохоор зөвхөн хамгийн чухал зүйлүүдээ л Бурханы өмнө авчрах ёстой биз дээ. Гэвч тэр нь бидний хамгийн гол асуудал байдаг. Бидний оролцдог бүх л зүйлд тэр оролцохыг хүсч байдаг. Бүх зүйлд. Энэхүү харилцаа нөхөрлөл нь яг л ийм байх ёстой бөгөөд та Бурханаас юу ч нууж чадахгүй. Ямар нэгэн зүйлийг хийхээс чи өмнө. Бурхан тэр бүх зүйлийг аль хэдийн мэдэж байдаг. Бэрхшээл тулгарч байгаа ямар ч зүйл байсан хамаагүй та тэрний тусламжийг асуух хэрэгтэй юм. Дэлгүүрт ажилладаг байсан нэг эмэгтэйтэй би уулзаж байсан бөгөөд тэрээр итгэгч нэгэн байсан тул тэдний ажилчид хэрхэн цалинждаг талаар би тэрнээс сонирхон асуусан юм. Тэрээр та нар зарсан бараанаас үл шалтгаалан тогтмол цалин авдаг уу эсвэл эд барааг зарсан хэмжээгээр цалинждаг уу? Та нар ер нь яаж цалинждаг вэ хэмээн намайг асуухад тэр эмэгтэй бид цалин авдаг, гэхдээ тодорхой хэмжээний барааг заавал зарах ёстой. Хэрвээ бид тэр хэмжээндээ хүрэхгүй бол ажлаасаа халагдах болно гээд сүүлийн үед миний ажил нэг олигтой явахгүй байгаа гэж нэмж хэлсэн юм. Бурхан танд тусламж үзүүлж олон үйлчлүүлэгчдийг тань руу явуулах болтугай гэж та яагаад залбирахгүй байна вэ гэхэд тэрээр ийм зүйлд минь туслаач хэмээн Бурханаас гуйх нь зөв гэж үү гэж тэр хариулсан юм. Тэр эмэгтэй 27 жилийн турш итгэсэн хэдий ч Бурхан тэрэнд тусалж олон үйлчлүүлэгчдийг явуулаасай гэж залбиран гуйж болдог гэдгийг огтхон ч мэддэггүй. Ингэснээр та хүний ямар нэгэн зүйлийг булан авахыг оролдож байгаа зүйл огт биш юм. Өөр хүмүүс яг энэтэй адилхан залбирлыг залбирч ээж болно. Гэвч хэрвээ тэд залбирахыг мэддэггүй бол тэр нь та ч бас өөртөө юу ч хүлээн авахгүй байх ёстой гэсэн үг биш юм. Бурханы дэмжлэгийг та гуйн залбирч эхэл, тэгээд юу болохыг хар. Би энэнд дуртай. Би Бурханы дэмжлэгт итгэдэг бөгөөд зарим нэг хөгжилтэй хамгийн гайхалтай зүйлсийг би харсан. Тэр нь яг л нэг Бурханы бяцхан нүд ирмэлт мэт байдаг. Та нар асуудаггүй учраас та нарт байдаггүй. Та нар гуйж эхэл. Хэрвээ би ямар нэгэн буруу зүйлийг гуйвал яах вэ? Тэгвэл та тухайн зүйлээ хүлээн авахгүй. Тэгээд би Бурханд хандан тэгвэл эзэн та миний тоглож байгаа боулингд туслаач ээ гэж залбирангуут юу болсон гэж санана. Би хамгийн дээд оноонуудыг авч эхэлсэн бөгөөд тэр нь яг л хөөх гэмээр байсныг мэдэхүү. Тэр үед би Бурханыг сонсож байгаадаа үнэхээр их баярлж байснаа санаж байна. Заримдаа би өө Бурхан минь ээ, би таныг сонсомоор танаас ирэх үг надад хэрэгтэй байна Бурхан минь хэмээхэд тэрний дараа бид хэрхэн үйлддгийг та нар мэдэж байгаа шүү дээ. Тэгээд би Библи рүүгээ шумбан ордог байсан бөгөөд тэгэнгүүтээ би дээв рүү гүйн очдог. Чи энд бараг л итгэхгүй байх. Би Бурханаас энэ талаар асуусан чинь тэр надад ийм хариултыг өгсөн. Чи бол гэм нүгэлтэн гаа гамшиг чам дээр ирэх болно гэх мэт ишлэлийг унших хүртэл чинь тэр явдал таныг үнэхээр баярлуулж байдаг. Та ямар нэгэн зүйлийг хүлээн авах гэж 12 удаа оролдсон бол та арай л хэтэрхий туйлширсан байдалд орсон гэж би хэлэх гэсэн юм. Миний хэлж байгаа үнэн биш гэж үү? Үнэхээр хүсэж байгаа зүйлээ хүлээн авахын тулд 12 удаа оролдлого хийх. Яагаад тэгдэг вэ? Та Христэд дөнгөж итгэсэн. Бурхан танд өөрийгөө харуулахын тулд зарим нэг итгэмээргүй зүйлсийг хийдэг. Би өчигдөр орой хэлсэн зүйлээ өнөөдөр ч давтан нэг хэлье. Та Бурхантай удаан хугацаанд алхах тусам тиймэрхүү зүйлийг хүлээн авах нь улам бүр багасдаг. Яагаад гэдгийг та нар мэдэх үү? Яагаад гэвэл Бурхан биднийг сүнсээр өсөж, төлөвшөлд хүргэж, түүний зүрх сэтгэлийг мэдэж авахын тулд сонсоосой хэмээн хүсэж байдаг бөгөөд түүнийг бид улам бүр мэдэх тусам тэр бидний хийх ёстой болон хийх ёсгүй бүх зүйлийг маань бидэнд хэлж байхын тулд биш юм. Тийм ч учраас элч Паул тэрнийг мэдэж авах нь миний чин зорилго билээ гэж хэлсэн нь бид гайхаад байх явдалгүй билээ. Тэрнийг болон Бурханы зан чанарыг ойлгон авч, тэрнээс бид юу хүлээн найдах вэ гэдгээ мэдэн авч, тэр бидэнтэй хэрхэн ярьдаг, мөн тэр биднийг хэрхэн хөтөлж дагуулдаг талаар суралцаж авахын тулд тэр зүйл нь бид бүхний нэг зорилго байх ёстой юм. Тиймээс би ийм зүйлийг хэрэглэхээ больсон цагаа зүгээр л дэмий үүрмээргүй байдагтай холбоотой байдаг. Иеремиа 33-ын 3-д намайг дууд, би чамд хариулж, чиний мэдэхгүй агай хүчит зүйлсийг би чамд ярина. Хязгаарлагдмал болон нууцлаг зүйлүүдийг би чамд ярина хэмээв. Библид тэр чигээрээ Бурхан янз бүрийн хүмүүстэй ярьсан байдаг гэж би хэлсэн. Тэр иймэрхүү зүйлийг хийдэггүй гэж хэлэх нь надад огт ойлгомжгүй санагддаг. Тийм ээ. Бурханы нэгэн агуу хүнээс үүнийг хэлэхэд тэр хүн бол Даллас Willard байсан бөгөөд тэрнээс та Бурханыг сонсоход хэрхэн суралцсан бэ хэмээн асуухад тэр маш олон алдаануудыг гаргаж байж хэмээн хариулсан байдаг. Тиймээс гол асуудал нь ийм байдаг. Бурханыг сонсох гэдэг нь суралцах үйл явц юм. Хэрэв та миний яг одоо ярьж байгаа эзэнтэй харилцах гэдгийг суралцахыг хүсэж байгаа юм бол нэгдүгээрт үргэлж таны зөв биш байх болно гэдгийг та ухаарах ёстой. Таны буруу байсан гэдгийг та мэдэх үед тухайн явдал чинь таныг хэрэв би энэ чигээрээ яваад байвал өөрийгөө зөвхөн төвөгтэй байдалд л оруулах юм байна гэж бодох байдалд битгий хүргэг. Та Бурхантай хамтарч ажиллах, түүнийг улам бүр таних тусмаа зөв зүйлийг сонсож байна гэж бодвол тэрнийг улам л илүү ялган салгах чадвартай болох болно. Ялангуяа та Бурхны үгийг улам их мэдэх тусам түүний үгийг сонсон мэдэрч байгаагаа илүү ихээр ялган шүүх чадвартай болж ирдэг. Хэрэв таны бодож байгаа чинь Бурхны үгтэй санал нийлэхгүй бол та юу ч гэж бодож байсан хамаагүй тэр чинь Бурханаас ирээгүй гэсэн үг. Ойлгов уу? Бурхныг сонсох болно гэж та итгэхээсээ илүүгээр Бурхан тантай ярих болно гэдэгт итэг. Та нараас цөөхөн чинь л энийг ойлгож байгаа байх. Гэхдээ тэрхүү ойлголт нь надад их тус болсон юм. Учир нь би Бурхныг сонсох гэж, Бурхныг сонсох гэж, Бурхныг сонсох гэж их хичээдэг байлаа. Тэгээд та нэг тийм мөчүүдийн нэгэнд нь хүрэх үед өөрийнхөө толгойг бүр нэг эргүүлэх байдалд оруулдаг. Яг үнэндээ тэр мөч бол диавол таны толгойг эргүүлж хуурам эхлэх гэж оролдох тэрхүү боломжийг бий болгож байдаг. Тиймээс эзэн миний зүрх сэтгэлд намайг сонсно гэж чи өөртөө итгэхийнхээ оронд намайг чамтай ярих болно гэдэгт надад итгэ хэмээн хэлсэн юм. Яагаад гэвэл Бурхан хэлэхдээ тэр тантай ярьж байна гэдгээ янз бүрийн арга замуудаар дамжуулан танд заавал мэдрүүлж байдаг. Та нарын зарим чинь яг одоо нуруундаа үүрч байгаа өчнөөн дарамт шахалтаа авч хаяж болох бөгөөд би өөрөө Бурханыг сонсох гэж хичээхийнхээ оронд хэрэв би тэрнээс ямар нэгэн зүйлийг мэдэх хэрэгтэй байгаа бол та өдөр бүр яг зөв цагт яг зөв арга замаар надтай ярьж таны надад хэлж байгаа зүйлд намайг эргэлзэхгүй байхад минь та туслах болно гэдгийг би танаас гуйж, танд найдаж байна. Мөн танд талархаж байна гэж хэлээрэй. Бурхан надтай ийм арга замаар ярих байх аа гэж битгий урьдчилан таамагла. Учир нь тэр таныг ангайдал гайхшруулах болно. Та нэг арга замыг ойлгож авлаа хэмээн бодох тэр л мөчд. Тэрээр арай өөр нэг арга замаар харуулах болно. Бурхны танд хэлж магадгүй ямар ч зүйлийг дуулгавартай дагахын тулд зүрх сэтгэлээ бэлд. Хэрэв та тэрний хэлж байгаа зүйлсийг сонгож сонсох юм бол та Бурхныг сонсч чадахгүй. Тэр нь би энд дургүй, тийм учраас энэ Бурханаас ирээгүй гэдгийг хэлж байгаа юм. Өө, би энд дуртай, тиймээс энэ бол Бурханаас ирсэн. Амен. Хэрэв Бурхан тантай ярихгүй байгаа бол тэрний танаар хийлгэхийг хүссэн хамгийн сүүлд хэлсэн зүйлийг та хийсэн үү гэдгээ өөр өөрөөсөө асуух нь зөв юм. Яг одоо би өнгөрсөн он жилүүдэд суралцсан зүйлүүдээсээ та нарт зарим нэг зүйлсийг санал болгож байна. Өнөөдөр үдээс хойш Бурхан хэрхэн ярьдаг болон Бурханыг хэрхэн сонсдог талаар зарим нэгэн илүү тодорхой зүйлийг бид суралцах болно. Гэвч энэ бүх зүйл бүгдээрээ чухал юм. Жишээ нь, таны амьдралд маш чухал зүйлийн талаар та Бурханыг сонсох гэж хичээж байгаа боловч та хэн нэгэн хүнд уурласан хэвээрээ л байна уу? Тийм байдалтайгаар та тэрнийг сонсож чадахгүй. Учир нь та дотоод сэтгэлээсээ сонсох хэрэгтэй. Хэрэв таны зүрх сэтгэл чинь хорсол, дургүйцэл, уур уцаар, хэрүүл маргаан, үл уучлалаар бөглөрсөн байгаа бол та Бурханыг сонсч чадахгүй. Итгэгч хүмүүсийн хийх хэрэгтэй нэгэн зүйл бол цаг үргэлж хэн нэгэнд уурлан бухимддаг байдлаа болих хэрэгтэй. Тийм биш гэж үү? Хэн нэгэнд уурладаг та хэн бэ? Амен. Би бүгдийг сонсоогүй боловч тэр нь чихэнд чимэгтэй л сонсогдлоо. Өнөө өглөө түрхэн зуур би Бурхан руу хандаж, Бурхан минь ээ, би хэнд ч уурлаагүй, зүрх сэтгэлд минь ямар ч бухимдал алга, надад уучлаагүй нэг ч зүйл үлдээгүй гэж хэлэх явдал надад сайхан санагдаж билээ. Бид нар өдөр бүрийг иймэрхүү байдлаар эхлүүлэх хэрэгтэй юм. Яагаад гэвэл та Бурхантай нөхөрлөхийг хүсдэг юм бол үнэндээ тийм зүйлсийг зүрх сэтгэлдээ хаатгалж болохгүй. Та бүхэн намайг ойлгож байгаа гэж би итгэж байна. Тийм үү? Өнөөдөр энд байгаа хүмүүсийн ихэнх нь мөн энийг зурагтаар үзэж байгаа хүмүүсийн дотор ч гэсэн хэн нэгнийг уучлах хэрэгтэй байгаа байх аа гэж би таамаглаж байна. Магадгүй ийм хүмүүс нь би хэнд ч уурлаагүй байна гэж хэлэх хүмүүсээс ч илүү их байгаа байх. Дахиад л чимээгүй байдал нөмөрлөө. Тэгэхээр миний амьдралд зориулсан Бурхны хүслийг би яаж мэдэх вэ? Энэ бол чухал асуудал, тийм биш гэж үү? Бурхан надаар юу хийлгэхийг хүсэж байна вэ? Тэрнийг мэдэж авах цорын ганц арга зам бол алхам хийнгээ аливаа зүйлийг хийж оролдох явдал юм. Таны амьдралд Бурхан юу хүсэж байна гэдгийг олж мэдэх нь амархан боловч хүмүүс энэний төлөө бухимдаж, хөлсөө урсгаж байдаг. Тэд зүгээр л Бурханы агуу хүн болох Иохан Остин эзэнтэй хамт байх гээд мөнхийн улс руу явчихсан. Нэг удаа миссионер хүн тэрэн дээр очиод, би яахаа сайн мэдэхгүй, юу хийхээ мэдэхгүй байна. Гэхдээ би Мексик, Энэтхэг, Африкийн аль нь луу нь явах ёстойгоо мэдэхгүй байна хэмээн тэрнээс асуусан байдаг. Тэр хүн юу хийх ёстойгоо мэдэхгүй байсан тул өөрөө өөрийгөө гүнзгий эргэлзээнд оруулсан. Анд минь, ямар нэгэн зүйлийг хий, үгүй бол чи юу ч хийхгүй байсаар байх болно гэж Иохан хариулсан байдаг. Ихэнх тохиолдолд бид юу хийх ёстой вэ гэдэг талаараа бодсоор байгаад өөрсдийгөө эргэлзээнд оруулдаг. Тэгээд бид эргэлзэхээс өөр юу ч хийхгүй байсаар ерөнхийдөө бол юу ч хийдэггүй. Ямартай ч таны үзэн яддаг дургүй зүйлийг чинь хий гэж Бурхан танд хэлэхгүй. Магадгүй хийхийг тэгтлээ их эрмэлзэлгүй зүйлийг хий гэж тэр танд хэлж болох боловч таны бэлэг авьяас чинь Бурханы хийлгэхийг хүсэж байгаа тухайн зүйлийг хийхэд төгс бүрэлдсэн байдаг. Тэр өөрийн хүмүүсийг бүдэрч унагах байдалд оруулахыг хүсдэггүй. Бурхан намайг дуудаж байгааг мэдэх үедээ би шууд л дэлхий даяарх хүмүүст хүрсэн тийм үйлчлэлтэй болно гэж бодоогүй байсан ба юу хийхээ ч сайн мэддэггүй байсан. Тиймээс би сүмд гардаг аливаа боломжийг хүлээн авах байдлаар эхэлсэн юм. Нялх хүүхдүүдэд үйлчлэхийн төлөө дуудагдаагүй гэдгээ би бараг л 2-7 хоногийн дотор мэдэж авч билээ. Бид бүгдээрээ энийг мэднэ. Тэр бол миний дуудлага биш байлаа. Яг үнэнийг хэлэхэд би аливаа үйлчлэлд туслахын төлөө дуудагдаагүй юм. Та нарыг надад туслахад чиглүүлэх бэлэг авьяас надад бий. Би хүмүүсийг уриалж өөрийнхөө үйлчлэлд дуудаж аливаа зүйлд маань туслахад урамшуулж чаддаг. Гэхдээ хэрвээ та урд талын эгнээнд сууж байхдаа ууж байгаа ямар нэгэн зүйлээ асгах юм бол би тийшээ гүйж очиод цэвэрлж өгөх тэр хүн биш байх болно. Гэвч магадгүй би тэр зүйлд сайн. Би тийм зүйлийг хийж чадна гэж хэлж байх нэгэн байх болно. Та нарт нэгэн зүйлийг хэлье. Өөрөө өөрийгөө таньж авах явдалд буруу зүйл үгүй билээ. Та өөрөө өөрийгөө мэдэж авч өөр хэн нэгний байр суурьнд өөрийгөө байлгах гэж хичээхээ зогсоох хэрэгтэй. Та өөр хэн нэгэн болж чадахгүй. Та өөрөө өөрөөрөө л байх хэрэгтэй. Бид бүгдээрээ өөр өөр бэлэг авьяастай. Яагаад гэвэл бид бүгдээрээ хэрэгтэй хүмүүс юм. Бид бүгдээрээ хамтдаа ажиллаж байх ёстой нэгэн биеийн олон эрхтнүүд билээ. Харин бие биендээ атаархаж, дургуутсаж, өөр хоорондоо өрсөлдөн тэмцэлдэж байж болохгүй. Та өөрийнхөө хийх ёстой зүйлээ олж мэдэн тэрнийгээ хийх хэрэгтэй юм. Би гудамжинд сайн мэдээ тараах гэж оролдож үзсэн. Яагаад гэвэл манай сүм энийг илүүд үздэг байсан юм. Тэгээд Дэв, би болон хүүхдүүд маань хагас сайн өдрийн өглөө өвлийн хүйтэн Саинт Луисын гудамжинд сайн мэдээний танилцуулгыг тараадаг байсан. Хүмүүс биднийг харааж тухайн танилцуулгуудыг гараас минь шүүрч авдаг байв. Та нар юу гэдгийг мэдэхгүй, тэр надад таалагддаггүй байсан юм. Диаволын мэдрүүлэхийг хүсэж байгаа тэр бүх зүйлийг даван туулж гарах хэрэгтэй болдог байв. Чи бол зүгээр л нэг эдгээр хүмүүс тамд очих уу үгүй юу гэдг нь чамд үнэхээр хамаагүй юм. Чи ичгүүртэй байдалд орохдоо бэлэн биш, чи үнэхээр бэлэн биш. Чи хэн нэгэнтэй ярих хэрэгтэй. Та нар юу гэдгийг нь мэдэхгүй. Тэр нь надад өгөгдсөн бэлэг авьяас биш байсан юм. Цахилгаан шат руу хэн нэгэнтэй хамт ороод л цахилгаан шатнаас гарахдаа тэр хүнийг аль хэдийн авралд хүргэчихсэн байдаг хүмүүстэй би учирч байсан. Тэд тэрэндээ үнэхээр сайн байдаг. Хэдийгээр миний бэлэг авьяас биш ч гэсэн би хүмүүстэй сайн мэдээний талаар яривал тэр нь зүгээр л нэг тиймэрхүү байдаг. Та өөр хэн нэгэн шиг байх гэж оролдох хэрэггүй. Хэрэв та өнөөдөр миний хэлж байгаад итгэх юм бол тэр нь танд нэг ёсны тайвширлыг авчрах болно. Би сайн мэдээг хуваалцах ёстой биш үү? Тийм ээ, та хуваалцан гэрчлэх ёстой. Гэхдээ хүн бүрийг Бурхан хүн бүрийг өөр өөр арга замуудаар дамжуулан ашигладаг. Тийм л болохоор би хүмүүст хандаж цаг үргэлж сайн мэдээний гэрч болон амьдар. Зөвхөн хэрэгтэй цагтаа л өөрийн үгсийг ашиглаа хэмээн байнга хэлдэг билээ. Өөрөөр хэлбэл, Христийн хайрыг бусдад харвал тэгвэл таны амьдралд Бурхан юу хийхийг хүсэж байгааг тэд эсэргүүцэж чадахгүй болно. Бурхан таны амьдралын өдөр бүрийг чинь хөтлөн чиглүүлэхийг хүсэж байдаг. Та Бурханыг сонсох болно гэдэгтээ итгэж эхлэх хэрэгтэй бөгөөд түүний танаар хийлгүүлэхийг хүсэж байгаа ямар ч зүйлийг хийхдээ та бэлэн байх хэрэгтэй хэмээн би та нарт санал болгож байна. Бурханыг хэрхэн сонсдог вэ гэдэгт бид бүгд суралцах ёстой бөгөөд түүнийг Библи судлал бас өөрсдийн туршлагаар дамжуулан суралцах болно.